Прес, Ригоберто От, Мануэл От. Гүрсэн гурав авсан маш та. Өнөрт тоглолтод бол төгөл төр яг түй авсан малтан тоглолт. Хоёр талд нь бол торгөлцөнд байж нар тоглож байсан. Тэгсэн цаас Монголын үндэсний шигшээ сайн мэдээ байгаа гэсэн. За урашаа гараад ирсэн даалгавар зогссон. Мөн хэрэгтэн эхний алтанд бол иймэрхүү орон зай бол ерөөсөө үүсэхгүй шүү. Монгол шиг маш нэгтэн ба. Айн залуугийн тоглолт за ур чадварыг л бид бас харах боломжтой шүү дээ. За дамжуулт гоё ирсэн. Алтчих гад байсан. За Филиппиний довтлогоо талбай нь төвөр одорсон. Ийггүй дамжуулт байсан. Манвел Лотасын зөвхөн юусан алны. Сагирит. Холтманы зөвхөлт яа. Хих холоос зөвхөв. Тий. За тэгээд өөр үний төлөө тэмцсэн алдаа байхгүй гэж үзэж байгаа юм байна. Зайхад гараад ирсэндээ дамжуулалт хөндлөн орж ирсэн алдруу цох боломжтой. Зочдын тоглоо үргэлжлэж байгаа. Дамжуулалт ирсэн. Рейс алдаа гаргаж шууд таа. Мануэл Лот байгаа да. Мануэл Лотын зөвхөн хаалт орж байна. Хоёр дахь шат руу бол орж байсан. Мөн энэ тэмцээний өөрчлөлт амжилттай давжсэн да. Энэ ажиглалтад байсан. Мануэл Лот ямар гоё гараад ирвэ. Хойд тоглогчид бол бас дамжуулалт өгсөн. За Холтман нэг дарж байгаа зөгссөн муу зөг. За Мануэл Лот бол хоёр дахь тоглолтод орцож байгаа болохоор илүү бас чөлөөтэй тоглож шүү дээ. За Аян Батар гэхдээ өөрөө авч ирсэн шүү. Ганбаяр. За үүнхээр гоё тайван тоглож байгаа маа Ганбаяр. Алсын дамжуулалт гаргаж өгсөн нэ Зяник дарсан Оюн Батар гоцон тоглолт хийж ин да хүндлэн дамжуулалттай жүжигчин хөлбүтсан чи хөөгд юм байна лээ Кеншироо дэмэсээд бол Зя Холтман алсан зүгтэг авсан хатнаа ч Таны хаалт агуулчаад байсан Яа хийгүү бөмбөг орж ирсэн хаалт чи баг өглөө одоо дээгүр бөмбөг орж ирэх хаа За тэгсэндээ түлэн дамжуулалт гой орж ирсэн алуур мөрөгч боломж За олон хавар нэгэндээ гэж ярьдаг да Дамжуулалт гой ирсэн хаалуруу заастал. Балчин ям төмөргөө дараа орсон маш хаалх шийдвэр байсан. Балчин ям хэлж хэлсэн. Заа хэцэл. Филиппин шилцсэн байна. Төвдний тоглолцол байгаад байна да. Холтман байна. Гэр Холтман хаалгаар уусан. Яа яа яа. Тэ тоглолт өргөлж байгаа. Дамжуулалт өгсөн. Заа Холтманы өвдөг тааруу төг. Заа төгөлдрөө булангийн цохол доогуур л ирээд байна да. Дамжуулсан хаалгаар нэжгүүдээ. Гамбайны цохол. Заа уушаас хамгаалтын цорхоол гарахгүй байна гэсэн аринд шүүгч торгуулийн төргөл бүгэнд хүрсэн бэлгүүн We are pleased to announce that there's attendance today at Mongolian Hotel. Чирээ зөгсөн мөгөлдөө! Мунхиер сэж үүнийг батлан харуулсан герман гаралтай тоглогч Патрик Райхл тэнцвэртик хаалаа. Болгийн зөвхөлтийн ард ирж ин да дамжуулалт дээгүүр хийгүү ирсэн шүү. Алуу зөгчгүй дээ. Яа яа. Их тайвны хүмүүс шүү дээ. Хүрхэд маш хэцүү байсан. Араас нэмээ зөгсөн. Юу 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 юу. Зяарко Хоффман энэ та нөгөө тавцсан байлаа. Тэглэ тэглэ. Түлэр хамааж исэн. За энэ болгийн зөвхөлт доогоор тоглолтод оролцоод хөлбөр явцсан юм байна. Хоффман шууд өгөөд.